Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна. (2019-с 2020 оны хичээлийн шинэ жил эхлэж байгаатай холбогдуулаад нийслэл хотын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа ихтэй сургууль, коллеж, ерөнхий боловсролын сургууль, цэцэрлэгийн асран хамгаалагчдын үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх, оюутан сурагч хүүхэд багчуудыг гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх зорилгоор хичээлийн шинэ жил нэг цаарах хэмжээг эхлүүлээд байна. Учир нь өнгөрсөн 2018 оны 8 дугаар сарын 20-ноос 9 дугаар сарын 10-ны хооронд 1828 гэмт хэрэг, 28415 зөрчил, 415 хулгай, 65 халаасны хулгай, 37 хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг, 32 дээрэм, 14 залилан, 14 хүчин, 5 хүн амны хэрэг тус тус бүртгэгдэж байжээ. 9 сарын 1-ээс мэдээж хичээл сургууль эхлэхээр зэрэг Улаанбаатар хотын хөдөлгөөн эрс нэмэгддэг, иргэдийн болон оюутны сургууль цэцэрлэгийн хөдөлгөөн ихсэнтэй холбогдуулаад энэ гудамж талбайд үйлдэж байгаа гэмт хэрэг бол бас ихсдэг баг. Тухайлбал одоо сургуульдаа явдаг, хичээл сургуульдаа явдаг энэ цагаар бас өглөө 7 цагаас 9 цагийн хооронд халгаасны улгаан гэмт хэргийн гаралт бол ихсдэг. За мөн өдөр одоо 12-оос 13 цаг, за орой бас 17-оос 18 цаг гэдэг юм уу. Энэ тодорхой бас хичээл сургууль эхэлж байгаа, цуглаж байгаа, за мөн тарж байгаа энэ цагуудад бол гэмтрийн гаралт бол нэлээдгүй гардаг. Тэгэхээр энэ цагуудад бол манай оюутан сурагчид бол тийм ээ сонор сэрэмжээ дээшлүүлэх хэрэгтэй. Ялангуяа өөрийнхөө авч байгаа эд зүйл одоо бараа материал юу гэдэг тэрэн дээрээ бол анхаарлаа хандуулад хулгаад эд зүйлээ алдахгүй байх тал дээр анхаарах хэрэгтэй. Хулгаад эд зүйлээ алдахгүй гэдэг бол одоо манай иргэд өөрсдөө ойлгодог. Гэхдээ мэдсэн мөртлөө бас яг тухайн үеийнхаа нөхцөл байдалтай бол бас санамсар болгоомжгүйгээр хандах одоо хандснаас болоод эд зүйлээ алдаад ингээд одоо цагдаагийн байгууллага ус гомдлуудыг гаргадаг юм тохиолдол байж байгаа. За ялангуяа сургуулийн ерөнхий боловсролын сургууль бас ингээд хичээл сургуулийн ихсэнтэй холбогдуулаад хүүхдүүд бас өдөр хичээл тарах цагаар бас бие биенийхээ эд зүйлийг бас нэг дээрэмддэг, шоголдог, айлган сөрдүүлдэг тийм ээ. Ийм одоо бас үйлдэлүүд бас гарах хандлагатай байдаг. Тэгэхээр зэрэг ялангуяа бага насны хүүхдүүдийг бол эцэг эхчүүд бас гараас гарт гэдэг тийм ээ. Энэ хөтөлбөрөө бас тийм ээ бас хэрэгжүүлээд багшд нь хүлээлгэж өгөөд багшаас нь бас хичээл тарахад ингээ хүлээж аваад ингээд одоо ялангуяа энэ 5-аас доош 1-р ангийн хүүхдүүд төр бол ялангуяа энэ хүүхдүүдийг эцэг эхчүүд үүрэг хариуцлагаа бас ухамсарлаад ингээд гэмтэргийн охирогч болохгүй тулд анхаарлаа хандуулаарай гэдгийг бас захиж хэлмээр байгаа. За цагдаагийн байгууллагын хувьд бол хичээлийн шинэ жилийг огтж бас урьдчилан сэргийлэх чиглэлийн нэлээдгүй олон ажлуудыг хэрэгжүүлнэ. Тухайлбал хичээл эхлэхээс өмнө бид нар ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургуулиудад бол ашиглаж байгаа камерын хяналтын одоо ашиглалт, хадгалалт ямар байна вэ гэдэг дээр бол хэн шалгалтыг явуулаад эхэлсэн байгаа. За эвдэрсэн, засуулах шаардлагатай ийм камеруудыг бол сургуулийн захиргаанд нь мэдэгдээд засуулах арга хэмжээ авна. За бүх дүүрэг дээр бол хэн шалгалтын ажил бол явагдаад бэлтгэл ажил хангагдаад бол явж байна. Хичээлийн шинэ жил эхэлсний дараагаар ялангуяа 9 сарын 1-ээс хойш бол орон нутгаас ирсэн оюутнууд маань тийм ээ ялангуяа энэ чинь ингээд 2 дугаар курс, 3 дугаар курсын оюутнууд нөгөө 3-4 сар амарчаад ингээд хичээлдээ ордог. Тэгэхээр зэрэг хуучин ангийнхантайгаа тийм ээ уулзаад бас 3-4 сар уулзаагүй учраас энэ тэнд нийлээд одоо наргид зингэх тийм ээ энэ тэнд одоо баар зингэний газраар одоо өөрчлөлт ч юм уу тийм ээ ийм байдлаар яг анги хамт олноороо бас нийлээд ингээд гарах ийм тохиолдол байдаг. Тэгээ энэ дээр бол яг гарах хамгийн гол нь ерөөсөө тэр архитан согтуурах энэ явдлыг л одоо анхаарах шаардлага. Ялангуяа нарийн согтууруулах гундааны хэрэглээ гэдэг юм дээр бол анхаарахгүй болохгүй. Зарим нь бол одоо юу гэдгийг согтууруулах гундааг хэтрүүлэн хэрэгснээс болоод гэмтэргийн хохирогч болох, зодуулах, цохиулах эд зүйлээ тэгснээрээ бас эд зүйлээ бусдад дээрэмдүүлэгч гэх юм уу ийм гэмтэргийн охирч болох магадлал өндөр байгаа. Ялангуяа бид нар цагдаагийн байгууллага 9 сарын 1-ээс хойш хичээлийн шинэ жил эхлснээс хойш бол энэ баар зингэний газруудаар тавих хян шалгалтыг бол эрчимжүүлнэ. Нийслэлийн засаг даргын
2019 оны 5 сарын тушаал гарсан байгаа шүү дээ. Цагийн хувьд өөрчлөлт оруулсан. Ялангуяа энэ баар цэнгэний газруудын үйл ажиллагааг бол одоо 00 цагаас хойш ялангуяа орон сууцны нэг давхар үйл ажиллагаа явуулж байгаа баар цэнгэний газруудад бол 00 цагаас хойш ажлыг бол хоригдсан баг. Тэр зэрэг энэ цагууд дээр тавих хяналт шалгалт бол 9 сараас бол эрчимжнэ. За дээр нь 21 наснд хүрээгүй хүнд одоо цогтуур болгондаагаар үйлчилж байна уугүй юу гэдэг дээр хяналт шалгалтыг бас эрчимжүүлнэ. За мөн оюутнуудыг хичээлийн бус цагаар нөгөө баар цэнгэний газар одоо ажиллуулах те зөөгч бариман хийлгэгч гэдэг юм. Ийм асуудлууд бас гардаг. Гэхдээ энэ дээр бас нөгөө янз янзын байдлаар одоо 18 наснд өрөөгүй хүнд авч ажиллуулж байна уу? Үүсгэний газруудад ажиллуулж байна гэдэг дээр бас давхар одоо хяналт шалгалтыг үл эрчимжүүлнэ. За арх согтуур болгондооны хэрэглээтэй холбоотой оюутан сурагчид ялангуяа одоо оюутнууд согтуур болгондоо хэрэгэлсэн үедээ гэмт хэрэг зөрчилд холбогдоод за ингээд одоо эрүүжүүлэгдсэн тохиолдолд цагдаагийн байгууллага сургуулийн захиргаанд мэдэгдэнэ. Сургуулийн захиргаанд мэдэгдэж аль бие ёсоор одоо алтан бичгээр бол тухайн оюутныг бол мэдэгдэнэ. За өнгөрсөн жил бас 9 сард бол 11 оюутан арх согтуур болгондоо хэтрүүлэн хэрэглээд хэрэглэснээс болоод зөрчилд холбогдоод ингээд эрүүжүүлэгдсэн байгаа. За энэ тухайн мэдээллийг бол бас сургуулийн захиргаанд нь бас арга гэрээхэнд энэ төр мэдгдсэн бичих. Тэгэхээр зэрэг энэ жилийн хувьд бас мөн адилхан бүтгэл судалгаа юмнууд өдөр болгон ингээд эрүүжүүлэгч үнэ мэдээллийг цагдаагийн байгууллагын мэдээллийн сангаасаа гişүүж гаргаад ингээд бол явна. Тийм учраас аль болох согтуур болгондоо хэрэглэхийг одоо татгалзаарай гэдгийг хэрэглэхээс татгалзаарай гэдгийг оюутнуудад хэлмээр байна. Хичээлийн шинэ жилийг заарах хэмжээний хүрээнд сургуулийн ойр орчимд эрсдэл бүхий зээгүүдийг тодорхойлж, цагдаагийн байгууллагын авт явган эргүүл ажиллуулж, гэмтригээс урьдчилан сэргийлэх чиглэлээр эргэцүүн сургуультай зохион байгуулан, эцэг эхийн бүлгэм сургуулиудад зөвлөмж өгч ажиллах юм байна. Мөн гэмт хэрэг зөрчилд өртөж холбогдсон арх согтуур болгондоо хэтрүүлэн хэрэглэн, цагдаагийн байгууллагын төр саадуулах байранд орсон оюутан сурагчдын судалгааг өдөр бүр гаргаж, тухайн сургууль гэмтригээс урьдчилан сэргийлэх ажлыг зохион байгуулах чиглэлээр албатай мэдээлэл шаардлагыг өгч ажиллах юм байна. Нийслэл хотод үйл ажиллагаа явуулж байгаа арх согтуур болгондоо худалдаа борлуулдаг төвөөр үйлчлэгдэх газруудад хяналт шалгалтын ажлуудыг тогтмол зохион байгуулж 21 наснаас доош хүнд согтуур болгондоо худалдаа борлуулсан төгөр үйлчилсэн газруудад хуулийн дагуу хариуцлага тооцож, албан мэдээлэл шаардлага өгч тусгай зөвшөөрлийг цуслуулах саналыг холбогдох байгууллагуудад хүргүүлж шийдвэрлэх арга хэмжээг авч ажиллах юм байна. За энэ одоо хичээлийн шинэ жилийн үеэр иргэдийг гэмт хэрэгцлээс үрдсэн сэргийлэх за мөн одоо болцшгүй тодорхой төрлийн нэмтрэг ялангуяа дээрэмдэх булаах за хулгайд зүйлээ алдах за бусдын эрүүл мэндийн алдчихгүй байдлын эсрэг гэмт хэрэгцлээс үрдсэн сэргийлэх чиглэлээр нийслэлийн цагдаагийн газрын дараагийн баталсан үдтэмжийн дагуу за хичээлийн шинжилгээ гэсэн арга хэмжээг нийслэл хотын хэмжээнд 2019 оны 8 дугаар сарын 26-наас 9 дугаар сарын 21 хүртэл хугацаанд зохион байгуулж ажиллаж байна. За бид бол арга хэмжээний үрээд ихтэй сургууль болон ерөнхий боловсролын сургуулиудын ойр орчимд за цагдаагийн авт болон машин тэргүүлүүдийг одоо эргүүлдэх арга болж мөн одоо эрсдэл бүхий цэгүүдийг нь тодорхойлж энэ дээр одоо гэмт хэрэгцлээс урьдсан сэргийлэх сургалт зохион байгуулж за мөн одоо цагдаагийн байгууллагаас мэдээлэл зөвлөмж шаардлага өгч ажиллаж байгаамаа. За арга хэмжээний хүрээнд бол гэмт хэрэг зөрчилд одоо холбогдож болзошгүй гол одоо үйл ажиллагаа бол арх согтуур болгондоо холбоотой байдаг. Тийм учраас нийслэл хотын хэмжээнд арх согтуур болгондоогаар худалдаг үйлчлдэг аж ахуйн нэгж байгууллагуудад тавих хяналт шалгалтыг эрчимжүүлж ингэж ажиллаж байна. За урд оны буюу 2018 оны 8 дугаар сарын 29 дугаар сарын 11 хүртэл нийт 20 хоногийн хугацаанд бол одоо бас гарсан гэмтрэгийн нөхцөл байдлын судалгааг гаргасан байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо өнгөрсөн жилийн яг одоо мөн үед 1828 гэмтрэг цагдаагийн байгууллага бүрдэгдсэн. За 228,415 зөрчил одоо цагдаагийн байгууллага бүрдэгдсэн. За үүнээс одоо хамгийн олонх буюу 415 одоо иргэн одоо эд зүйлээ алдсан байна. За үүнээс одоо халааснаас эд зүйлээ алдах гэмтрэг бол 65 бүрдэгдсэн байна. Өөрөлдвөл гудамжлал боолны нийтийн газар тийм ээ хүмүүсийн одоо хөдөлгөөнийг хийсэж байгаа холбоотойгоор халаасны уулгаан гэмтрэг үйлддэг гэдгүүд өөрсдөө хүмүүсийн гэмтүүлэлийг төвжүүлэх ийм одоо хандлага ажиглагддаг тул одоо Улаанбаатар хотод суралцахаар ирсэн оюутан залуучууд нийт одоо иргэд төлөвлөмжтэй байна. Нийтийн тээврийн хэрэгсэл за хүн олноор зочж байгаа зах худалдааны төвүүдэд одоо эд зүйлээ алтгаас болгоомжтой сонирхолтой байхыг энэ дээр нөхцөл байдлаас харуулж байгаамаа.
За мөн одоо хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмтрэг нэдлэнгийн мөн үед одоо 37 гарсан байна. Өөрөлдвөл дайрах докторууд тундаа хэтрүүлэн хэрэглэсний улмаас одоо бусдын эрүүл мэндэд хөнгөн хохирол учруулсан гэсэн. Энэ төрлийн гэмтрэг 37 гарсан байна. За бусдын эд зүйлийг дээрэмдэх гэмтрэг 32. Өөрөлдвөл одоо энэ үед оюутан залуучууд одоо бас одоо орнотгоос орж ирж байгаа хүний хөдөлгөөний төвчөөс бас харанхуй болон тохой ийм газар бол дээрэмдэх төрлийн гэмтрэг бол гардаг гэсэн ийм одоо статистик дүн мэдээ байгаа. Тийм учраас бид бас энэ төрлийн гэмтрээс урьдчилан сэргийлэх нь зүйтэй. За бусдыг зайлах болон одоо хүчнэдэх төрлийн гэмтрэг 18 удаа, бусдыг зайлах болон хүчнэдэх төрлийн гэмтрэг тус бүр 14 удаа. За хүний амь насыг санаатаагаар тохиогдсон гэмтрэг 5 удаа бүртгэгдсэн байна. Ийм болохоор дээрх 4-5 төрлийн гэмтрэг сургууль тийм ээ одоо эхэлж байгаа хүмүүсийн хөдөлгөөн хийж байгаа үед зөнгөлөн үйлдэгдэг гэдэг нь бол харагдаж байгаа учраас иргэд санаа сэрэмжтэй байж за аж ахуйн нэгж байгууллагууд ялангуяа сургуулийн одоо багш удирдлагууд өөрсдийнх нь одоо хариуцсан энэ сургууль дээр цагдаагийн байгууллага өсгсөн энэ одоо мэдгдэл зөвлөмжийг одоо хүлээж авч гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг чанартай үр дүндээ зохион байгуулж за гэмтрэгийн талаарх мэдээллийг цагдаагийн байгууллагын 102 тоо тутсанд өгч бид бүхэнтэй хамтарч ажиллахыг нийслэлийн цагдаагийн газраас уриалж байна. Хичээлийн шинэ жилийн арга хэмжээний хүрээнд хийж байгаа бас нэг ажил бол сургуулиудын гадна дотор хяналтын камеруудад үздэг шалгалт хийж хяналтын камеруудын чанар үзүүлэлтүүдийг сайжруулах, ашигтай тусгаалд байрлуулах, хадгалтын хугацааг нэмэгдүүлэх талаар сургуулиудад зааварчилгаа өгч илэрсэн зөрчилдүүдийг арилгах арга хэмжээг авч байгаа явдал юм а. Нэг үе бодвол нийслэлийн хэмжээнд байрлуулсан хяналтын камерын тогтмол өсөж байгаа бөгөөд гэмтэргийн гаралт болоод илрүүлдэд хяналтын камерын гүйцэтгэх үүрэг өндөр байгаа юм а. Нийслэлийн цагдаагийн газраас нийслэл хотод үйл ажиллагаа явуулж байгаа ихтэй сургууль, цэцэрлэг, ерөнхий боловсролын сургуулиудын 2019-с 20 оны хичээлийн шинжил эхэлж байгаатай холбогдуулаад хичээлийн шинжил нэгдсэн арга хэмжээг эхлүүлээд байна. За ер нь бол цагдаагийн байгууллагаас эцэг их асран хамгаалагчийн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх, за оюутан сурагчид, хүүхд багчуудын аюулгүй байдлыг хангах зорилгоор бол энэ арга хэмжээг бол жил болгон уламжлал болгон зохион байгуулдаг. За энэ арга хэмжээний хүрээнд нийслэл хотод үйл ажиллагаа явуулж байгаа одоо ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургуулиудын хяналтын камерын үйл ажиллагаанд одоо хяналт шалгалтыг цагдаагийн байгууллагаас хийдэг. За тухайн хяналтын камерууд нь стандартын шаардлага хангасан байна уу? За бичлэгийн тоног хадгалж чинь, за өдөр шөнийн бичлэг хийж чинь гэх зэрэг одоо стандартуудыг бол цагдаагийн байгууллагаас шалгадаа. За тухайлбал биднес одоо Монгол Улсын их сургууль дээр ирээд байна. За энэ сургууль маань бол нийтдээ 300 гаруй хяналтын камертай. За 300 гаруй хяналтын камеруудыг бол 14-өөс 45 хоногоор бичлэгээ хадгалдаг. За энэ дээр бол ингээд хүмүүсийн номын сан дээр бол нэгдсэн сервер байдаг. За эдгээр камеруудын одоо стандартын ингээд цагдаагийн байгууллагаас шалгаад за аль камерууд нь ажиллагаагүй байна. Ер нь бол сургуулийн гадна орчин тавьсан хяналтын камерууд нь гэмт хэрэг зөрчил үйлдэгдэг. За үйлдэгдэж болцсохгүй яг эмзэг цэгүүдэд байршуулсан байна гэдэг төр бол дүүргийн цагдаагийн хэлцээс бол мэргэжил харуулсан зөвлөгөө өгч ингэж ажилтдаг байгаа. За энэ арга хэмжээний хүрээнд цаашдаа нийслэлт үйл ажиллагаа явуулж байгаа сургуулиудын хяналтын камеруудыг шалгаж цагдаагийн байгууллагаас энэ за зөрчил дутагдaltaй бол арилгуулах чиглэлээр мэдээлэл шаардлага тухайн сургууль аж ахуй нэгжид өгөх ажлыг бол ингээд үргэлжлүүлээд зохион байгуулнаа. За ер нь бол гэмт хэрэг зөрчил үйлдэгдэхээс урьдчилан сэргийлэх, за үйлдэгдсэн гэмт хэрэг зөрчлийг илрүүлэхэд бол энэ хяналтын камерын ач холбогдол бол маш өндөр байдаг. За энэ дээр бол мөн нийслэлийн цагдаагийн газар харьяа дүүрэгдэх цагдаагийн хэлтс дээр бол хяналтын камерын дэд хэсгүүд бол ажиллаж байдаг. За сүүлийн жишээр бол Сүхбаатар дүүргийн цагдаагийн хэлтсэд мөн дээрмийн гэмт хэрэг үйлдэгдсэнийг бол хяналтын камерын тусламжтай газар дээр нийлрүүлсэн ч гэдэм ийм ач холбогдол байдаг. Мөн дүүргийн цагдаагийн хэлтс за нийслэлийн орон дээр байгаа эсхийн байцаагч нараас бол хариуцсан орооны нутаг дэвсгэр дээр байгаа аж ахуй нэгжийн хяналтын камеруудад бол энэ шалгалт хийгээ. За тухайн аж ахуй нэгж байгууллагын одоо хяналтын камерын стандартыг хангуулах чиглэлээр ажиллахаас гадна тусгай зөвшөөрлийг одоо сунгах, шинээр авах болгонд бол цагдаагийн байгууллагын албаагч за мэргэжлийн хүмүүс очиж бол хяналтын камерын стандартыг шалгаж одоо зөвшөөрлөө өгдөг. Ингэснээр тухайн аж ахуй нэгж байгууллагын цаашаа зөвшөөрлөө сунгуулах одоо шинээр авах юм ажиллагаа бол хийгддэг байна.
Улсын хэмжээнд сүүлийн 3 жилийн байдлаар 2833 хүүхэд гэмтэрэг үлдэж 4222 хүүхэд гэмтэрэгт өртөж хохирчээ. Тухайлбал хүүхэд ихэвчлэн эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмтэрэг буюу зодолдох, танхаарах, өмчлөх эрхийн эсрэг гэмтэрэг болох хулгайлах, заллах, дээрэмдэх гэмтэрэг үлдэн шалгагдаж байгаагаас дийлийнх нь 16-аас 18 насных юм байна. Мөн хүүхэд зодолдох, танхаарах, хүчиндэх, хулгайлах, заллах, дээрэмдэх гэмтэргийн золиос болж байна. Үүнд холбоотойгоор цагдаагийн байгууллага гудамж талбайд үйлдэгдэж байгаа гэмтэрэг зөрчлийн гаралтыг бууруулах, хүүхэд гэмтэрэг зөрчилд өртөж болзошгүй эмзэг цэгүүдийг иргэд олон нийтийн оролцоотой хяналтанд авах зорилгоор хүүхэд хамгаалагч төслийг улсын хэмжээнд хэрэгжүүлж байна. 2019 оны эхний 7 сарын байдлаар нийтдээ 290 хүүхэд бол гэмтэрэг үйлдсэн байгаа. Насан туршийн үнэс 290 хүүхэд 90 гэмтэрэг үйлдсэн гэсэн. За мөн эхний 7 сарын байдлаар 690 хүүхэд гэмтэргийн улмаас өртөж хохирсон байгаа. За энэ болохоор мөн оны өмнөх үетэй харьцуулахад тодорхой хэмжээний нэгжир буурсан үзүүлэлттэй байгаа боловч за насан туршийн хүнээс үлдэж байгаа тийм ээ гэмтэргийн тоо гаралт за өртөж охирж байгаа гэмтэргийн гаралтууд тоо мэдээлүүд ерөөс тасан зогсохдохгүй буурахгүй байгаа. За ийм учраас цагдаагийн байгууллага сүүл дотоод иргэн яам тийм ээ гэмтэргээс өрсөн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлтөйг хамтраад за энэ хүүхэд хамгаалагч төслийг бол авч хэрэгжүүлж байгаа. За хүүхэд хамгаалагч төсөл маань ерөөсөө хүүхдийг за сургуулаас гэр хүртэлх хугацаанд гэрээс сургууль хүртэлх тэр орчинд л ерөөсөө хүүхдийн аюулгүй байдлыг хангах зорилготой. За хүүхдийн 21 хоногийн 24 цагийг бол за ойролцоогоор тийм ээ 60% за гэртээ өнгөрөөж ин 24 цагийн тийм ээ. За энэ 30% нь сургууль дээр өнгөрөөж ин. Тэгэхээр үлдсэн 5-аас 10% нь хүүхэд сургуулаасаа гэр хүртэлх зам тийм үү. Гэрээсээ сургууль хүртэлх замд туулж өнгөрүүлж байна гэсэн судалгаа байдаг. Тэгэхээр энэ ерөнхийдөө болохоор сургуулийн ойр орчинд бас мөн скул полис гэж ажиллаж байгаа. За скул полисын маань үүрэг нь болохоор сургуулийн орчинд хүүхдийг гэмтэрэг зөрчлөөс өрсөн сэргийлэх, за мөн зам тээврийн ослоос өрсөн сэргийлэх зорилготой. Тэгэхээр манай бидний яриад байгаа энэ хүүхд хамгаалагч төслийн энэ хүүхд хамгаалагч ажилтан маань хүүхдийг сургууль гэр хоёрын хооронд нь аюулгүй байдлыг хангаж байгаа гэсэн үг. Тэгэхээр ерөөхдөө аливаа гадаад орны тийм ээ хөгжингүй орны өрсөн сэргийлэх ажлын тэргуун туршлагыг судлаад үзэх ерөөхдөө иргэдийнхэн нөөц бололцоо хүчин дээр тулгуурлаж энэ өрсөн сэргийлэх ажил явагддаг ийм туршлагатай байдаг. За үүний мөн адилаар манай Монгол улсын хэмжээнд за хүүхэд хамгаалагч гэдэг энэ төслийг авч хэрэгжүүлээд за Монгол улсын иргэдийнхэн тийм ээ нөөц бололцоо иргэдийнхэн дэмжлэгийн үндсэн дээр ингэ зохио явуулж ажиллаж байгаа. За энэ төслийн мөн анхан шатанд эхний удаадаа бол сонгон найрхан дүүргийн 18 дугаар хороо, Баянзүрх дүүргийн 5 дугаар хорооны төсгөр зохион байгуулж туршилтын журмаар үүссэн. За үр дүнгээ өгсөн. За гарсан гэмтэрэг тийм ээ хүүхэд өртөж хохирсон гэмтэргийн тоо мэдээлэлд бас бууралттай үр дүнгээ өгсөн учраас одоо улсын хэмжээнд зохион байгуулж байгаа. За нийслэлийн хэмжээнд 152 хороон дээр яг энэ хүүхэд хамгаалагч гэсэн энэ 152 иргэн маань ажиллаж байгаа одоогоор. За бид нэр энэ 152 иргэдийгээ бас тодорхой сонгон шалгаруулалтын үндсэн дээр бас авч ажиллаулж байгаа. Жишээ нь юм бол урд нь тийм ээ цагдаа одоо хууль бичний байгууллагад ажиллаж исэн хүүхдийг одоо өрсөн сэргийлэх чиглэлээр тодорхой хэмжээний дадлага туршлагатай мэдлэгтэй иймэрхүү хүмүүсийг бид нэг сонгон шалгаруулж аваад ингэж хүүхд хамгаалалт төсөлтөд бас оролцуулан ажиллаж байгаа. За энэ ажил нь одоогоор яг нийслэлийн хэмжээнд зохион байгуулалтад ажиллаж байна. Нийслэл хотын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа ерөнхий боловсролын 251 сургуулиас 26 сургууль 3 ээлжээр хичээллэж байгаа нь сургуулийн ачааллыг хэд ихсгэж хүүхдүүд шөнө оройн цагаар хичээлээ тарж сургууль гэрийн хооронд ирж буцах замдаа гэмт халдлагад өртөн хохирох тохиолдол гарсаар байна. Тиймээс сурагчдын зорчиж байгаа сургууль гэр хоорондох замын аюулгүй байдлыг хангаж чадвал хүүхэд хохирсон болоод хүүхэд үлдсэн гэмтрийн гаралтыг бууруулах боломжтой юм а. Би энэ 5 сарын 1-ээс Чингэлтэй 1-р хороон дээр энэ чиглэлээр ажиллаж байгаа. Хамгийн гол нь энэ сүүлийн үед одоо хүүхдүүд гэмт халдлагад өртөх, хулгайлагдах, нас уулах, бож сэргийлэх одоо энэ янз бүрийн асуудлууд гараад байгаа учраас энэс өрсөн сэргийлэх тасан зогсоох, хүүхдийг гэмт халдлагад өртүүлэхгүй байх чиглэлээр энэ ажиллагаа явагдаж байгаа. Чингэлтэй 1-р хороон дээр би хойрлогдож ирээд одоо энэ чиглэлийн ажлуудыг хийж эхэлж байна. За энэ эргүүл тойрол ажиллуулж гадуур явах ийм зорилготой. Тэгээ одоо иргэдийг сайн дурын үндсэн дээр одоо эргүүлд дата ажиллуулах нэмж одоо бас энэ хорон дээр ажилладаг аж ахуйн нэгжүүдийг бас мөн гэмтэргээс суудсан сэргийлэх чиглэлээр нь хүүхд хамгаалах чиглэлээр нь мөн оролцуулж ажиллуулахаар ингээд гэрээ хэлцээр хийгээд тохирцоо одоо 9 сарын 1-ээс эхлээд аж ахуйн нэгжүүд бас надтай хамт эргүүлд гарч эхэлнэ. 1-р хорон дээр нийтдээ хүүхдийн талдлагад өлтөж болжшгүй 15 цэг тодорхойлогдсон. За 1-р хорооны онцлог нь дотроо 5 хэсэгтэй юм байна. Энэ 5 хэсгийг би одоо
ажлын нэг өдөр төгсөлөө 1-р хэсэг ингээд 5-р хэсэг нь 5 дахь өдөр энэ чиглэлээр тавилсан. Одоо сая ингээд зуны амралт эхлээ хүүхдүүдийн хөдөлгөөн багассан байсан учраас би эргүүлүүдээ мөн одоо тэр хэмжээгээр нь багасгаад 9 сараас эхлээ нэмэхийн тулд багасгаад одоо өөрөө дагуулад ингээд хэсгийн ахлагч нар хэсгүүдээсээ 2 иргэн ингээд дөрвөлээ нийлээд энэ 7 хоногийнхаа өдөрт нь тэр хэсгийнхаа нутаг дэвсгэрээр эргүүл хийж одоо хүмүүст ингээд сурталчилгаа хийж ингэж ажиллаж ирсэн. За энэ 1-р хорны гол цэг нь бол одоо энэ явуу хулангийн цэцэрлэг төрөл ингээд энд бол одоо хүмүүс маш их цугладаг. Тийм учраас энд одоо амар салхилаад одоо хүүхдүүдэд салхилуулаад амарч байгаа эцэг эхчүүд настай хүмүүстэй уулзаж одоо энэ чиглэлийн зорилгыг танилцуулаад одоо цагдаагийн хилцс одоо хүүхд хамгааллын чиглэлээр ажиллах чиглэлээр тараасан гарын авалгуудыг тэдэнд одоо өгч ингэж ярилцлаж одоо ажилд идэвхтэй туслаарай гэсэн хүсэл тавьж ингэж ажиллаж байгаа. Ингэж ажилласнаар бол одоо нийслэлийн хэмжээнд бол энэ хүүхдтэй холбоотой гэмт хэрэгэл нэлээд буурсан байна лээ. Тэгээ энэ бол одоо бас үр дүнгээ өгж ийн гэж үзэж байгаа. Энэ төсөл бол 1 жил явагдаад одоо үр дүнгээ тооцоод хэрвээ үр дүн гарах юм бол цааш үргэлжлүүлэн ажиллуулна гэсэн ийм одоо чиглэл өгсөн. Тэгээд эх оны 5 сар хүртэл бид 1 жилийн хугацаатай томилогдож ажиллаж байгаа. Зам тээврийн ослоор жил бүр хэдэн мянган хүн бэртэж гэмтдэг. Тэгвэл өнгөрсөн 2018 онд зам тээврийн 29474 осол бүртгэгдэж 3548 хүн бэртсэн бөгөөд 562 хүн амьсаа алджээ. Харин нийт ослыг 97.7% жолоочийн буруутай үйлдэлээс болдог байна. Тэгвэл хичээлийн шинэ жил эхлэхдээ зэрэгцээд нийслэлийн хэмжээнд тээврийн эслийн тойрс нэмэгдэж автозамууд ачаалаад дийлэхгүй төрдөг. Үүнээс үүдэж сургууль цэцэрлэг орчмын автозамууд дээр зам тээврийн осол гарах эрсдэл үүсдэг. Харин зам тээврийн осолд өртсөн хүүхдүүд хэвчлэн гэр, сургууль, цэцэрлэг гэсэн маршрутаар явж байгаад өртдөг байна. Өөрөөр хэлбэл энэ маршрутаараа явахдаа анхаарал болгоомжгүй хөдөлгөөнд оролцох, зам хүндлэн гарахдаа явган зорчигчид зориулсан гарц, гарамтай хэсгээр гарахгүй байх, асран хамгаалагчгүй хөдөлгөөнд оролцох, ойртон ирж байгаа тээврийн эрслийн урд дур гүйх зэргээр замын хөдөлгөөний мэдлэг тутмаас болж осол өртдөг байна. За өнгөрсөн 2018 онд одоо энэ зам дээр үлдэгдсэн нөгөө сахилга хариуцлагагүй дөрвөн чус үйл ажиллагааны золиос болж 45 хүүхдээ амнаас алдаж амсалтайгаар 1200 хүүхэд бүтээж гэмтсэн байгаа шүү дээ. Энийн шалтгаанууд нь тодорхой байгаад олон нийтэд энэ шалтгаануудыг мэдээлээд байхад одоо манай эцэг эхчүүд, манай хөдөлгөөнд оролцогч нар те багш сургууль хүмүүжүүлэгч нар дээр анхаарахгүй байгаа маш харамсалтай. Одоо бид нэг яг бодит байдал дээр ярих юм бол одоо манай Монгол улсын Улаанбаатар хот жилтгөө нутаг дэвсгэртэй хөдөлгөөнд оролцоо явж байгаа нөгөө 61% эзэлж байгаа буруудалтай өрөлтөд тээврийн хэрэгслийн уртлын цугтал дээр хүүхдүүдийг нэгээр нь биш бүр 2-3-аар нь буруу тээвэрлээ явж байгаа энэ дүр зургийг бид нар одоо альч зам дээр харах юм боломжтой. За тэгвэл өнгөрсөн гонд нөгөө нас орсон 45 хүүхэд нөгөө битэж гэмтсэн 1200 хүүхдийн одоо 65.7% нь ингэж хүүхдийг буруу тээвэрснээс, уртлын суудал буруу тээвэрснээс үүдсэн байж байгаа. Тэгэхээр одоо хүүхдүүд маань зүүн нь бол одоо яаж тээвэрлэх ёстой вэ гэдэг ингээд ном журмын ярих юм бол арын суудал одоо 10 хүртэлх насны хүүхд бол тусгай зориултын суудал дээр ингээд суугаад тээвэрлэгдэх юм бол одоо ямар нэгэн байдлаар арын суудал бол энэ ч ямар нэгэн осол гэмтэл тохиолдлыг бодоход бараг 65-аас 70%-аар хамгаалдаг. Одоо ингээд Монгол улсын замын тээврийн цагдаагийн албанд өдөр тутам одоо нэг 350 зам тээврийн ос тэрэг бүтгэгдэж байгаа. Мөргөлдсөн, шүргэлдсэн тий ингээд янз янзын байдлаар. Тэр болгоны дотор хүүхэд тээвэрлэгдэж чинь, хүн тээвэрлэгдэж чинь. Тэгвэл өдөрт 14-өөс 17 хүн гэмтэж битэж байгаа. Тэр хүмүүс маань өөрсдөө хүүхдээ одоо 14-өөс 17 тэгвэл 350 ингээд бодоод үзтээ 17 хүн гэмтэж чинь гэдэг нь тэр бусд нь бол яаж юм бас тодорхой хэмжээнд хүүхдүүдээ зөв тээвэрлээд хамгаалалтын бүсийг бүслүүлээд аюулгүй байдлыг хангаа явж яана гэсэн үг. Тэгвэл тэр бэртэж гэмтэж байгаанууд нь дандаа тэр мөргөлдсөн шүргэлцсэний золиос болж байгаа нь дандаа энэ маягаар тээвэрлэгдэж явж байгаа хүүхдүүдэл гэж ойлгох хэрэгтэй. Тийм учраас манай эрхэм хөдөлгөөнд оролцогч нар одоо хичээлийн шинэ жил эхэлж байгаатай холбогдуулаад хүүхдүүдэд дандаа ингэж зөв тээвэрлэж хөдөлгөөнд оролцож байхыг одоо тээврийн цагдаагийн албанаас зөвлөж байгаа. Тэгэх юм бол одоо өнгөрсөн жилийн тэр нас орсон гэмтсэн хүүхдүүдийн тоог бид нэр маш их өндөр хэмжээгээр буулгах боломжтой. Мөн 18 онд үлдсэн хүүхд зам тээврийн осолд өртсөн 45 хүүхдийн маань 8 нас 1200 хүүхдийн маань одоо хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн игнэнд орсон байтал маань саяны одоо бид нар яг харлаа шүү дээ. Эцдийгээр ингээд үзэгдэх хүрээнд явгууны гарц байгаа тий. Тэгээд энэ томчууд ингээд
лактоза хүлээгээд ч юм уу хөдөлгөөнд оролцоод ингээ явж байгаа. Тэгвэл ингээ бага насны 3 хүүхэд хөдөлгөөнд оролцоод замгүй газар гарч байгаа. Жолооч нь ямар анхааралтай та нар харлаач сая. Дуу төхөө өгч байгаа шүү дээ. Том хүмүүс энэ 3 хүүхдийг гаргаад тэтгэлтэй хүн байна уу? Байхгүй. Тэгвэл нөгөө гарч байгаа зам дээр ослын шалтгаан чинь 80% нь энэ 10 хүртэл 10-аас доош насны хүүхдүүд харгалц хөнгөөр хөдөлгөөнд орсоос болсон. Хүндэд эцэг эхчүүд нь энэ бидний ирээдүй болсон. Бидний амьдралын зорилго болсон энэ хүүхдүүд амнаас эрүүл мэндийг хамгаалахын тулд энэ Монгол Улсын зам хөдөлгөөний амьдралын нүүрэн болсон зам хөдөлгөөний биелүүлэхийн тулд энэ хүүхдүүдийг харгалц хүнтэй байх хэрэгтэй байна. Ядахтаа одоо ингээд заавал цагдаа төрийн байгууллагын алба хаагч сэтгүүлчд гэхгүйгээр энэгээр явж байгаа томчууд маань ийм жижигхэн 3 хүүхд зам гарахгаа явж байгаа туслаад гацаар навчаад гаргаад амнаас хамгаалаад өгөөч. Ингэх юм бол бид нар өнгөрсөн жил үүлдэгдсэн нөгөө их хуваар эзэлж байгаа тэр ослын тодорхой хэмжээгээр буулгах үнэхээр боломжтой. За одоо хэдүүлээ яг зүү зөксөөр бол яаж гарах юм гэдгийг нэг харъя л та. За тийм. Хичээлийн шинэ жил эхлэж байгаа учраас сурагчдын хөдөлгөөний хэсгийн хэрээр сургууль орчимдаа сурагчид энэ мэтээр зам тээврийн осолд өртөх, гэмтэргийн золиос болох эрсдлүүд үүсдэг. Тиймээс скул полис төслийг ерөнхий боловсролын сургуулийн захиргаа, багш, эцэг эхчүүд хамтран идэвхтэй өрнүүлж эрчимжүүлэх шаардлагатай байна. Учир нь скул полис хөтөлбөрийн үр дүнд хүүхэд сургууль орчимд зам тээврийн осол зөрчил төртөх эрсдэл 80-аас 90% буурсан гэсэн тооцоо гарсан байна. Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна.